Хөвсгөл аймгийн Цагаан Улс нутгийн Дэлгэрмөрний Айс Савд Cove Exploration Mongol Resource Corporation компаниуд 2005 оноос хайвал гэж эхэлсэн. Анх хайгуулын лиценз авахтааг нутгийн иргэд болон сумар нутгийн удирдлагаас ямар ч санал аваагүй байдаг. За мөн 2012 онд тус бүс нутгаар байгалийн баялагыг зөвөрлөх төмөр зам барих шийдвэр гаргасан. Ингэж малчтын тэмцэл эхэлсэн байдаг гэтэл малчд эсэргүүцлийг үл тоон энэ үнд дээрх компаниудад дахин ажиглалтын лиценз олгосноо цагаан уул сум дэлгэр мөрний айлсав малын бэлчэр оймод байгалийн цогцлборт газрыг устгах шийдвэр боллоо гэж сумын удирдлаг малчд эсэргүүцлийн илэрхийлсэр байна. 10 дугаар сард ин үед одоо авозцын юм шиг байгаа бид дөхөн бол мдэггүй ингээд шууд одоо хайгуулын ажилтныхаа зөвшөөрлийг авчихсан ингээд байж байгаа. Тэг юм уу ч одоо бид дөхөн бол энэ одоо Дэлхийн мөрөн голынхоо яг одоо айс хавдan багтж байгаа. Хатаа асах одоо цохоо бүрдсэн тийм ээ. А бэлчээр одоо ус одоо идэгширсэн ин сайхан газар нутг дээр маань ингээд хайгуулын уул уурхай хайгуулын уул ажиллагаанаас шилжижээ. А ашгалтэйн уул уурхай ашгалтэйн зөвшөөрлө авад ингээд уул уурхайн уул ажиллагаа явуулах чиглэл маш их сэтгэл хөдлөмж байгаа. Ярн ан амтны одоо төр шилжилт хөдөлгөөн байгалийн одоо төр үзгсэлэнд одоо байдал онгон төрхийг алдагдуулах чиг байгаа. Өчнөс манай эргэд хөдөлмөрчд ер нь одоо цагаан уулахгүй одоо манай захны их бол захны талсан цэнгэл болнаасан энгээ цэцэрлэг сум ийм эргэд хурдлэл одоо ер нь эсрэг үсч байгаа юм аа. Дээрх ажиглалтын лиценз алдсан бүс нутгийн ой мод шиг ургаагүй цүлжих процест өртөөгүй ой тэр тал хэр хоцолсон мал аж ахуйн гол бүс нутг юм аа. За гэтэл энэ хэсгийг уулуурхан компаниуд ухаад ихил бол малчд хааж хүй гэдэг асуултыг эрх мэдэлтнүүдээс тед асууж байгаа юм аа. Өөртөөгөө хамгаалаг зэвсэгтэй очироо манай ард ум хүчтэй шүү ингэж хэлмээр бай. Өрөөлөндөө баригдаад энэ улс их хөрөнгө хിച്ചу болсон юм болоо. Манай цагаан уулчуудын ууч цугарч өвшөөхөхөх гэж юм. Өн чиишгчүүдтэйгөө бүх хөрөнгөйг хураад яв. Тэр өрөөлөндөө бид нар газар шоро толгойлж ийм үс чэнаа. За өөр над мэх яриад байх юм аа. Тэгээдээс дэлгэр мөрний айлс ав газар ураст бүрэлдэх их малын биелчээр нутагт нутгийн иргэдийн зөвшөөрлөг байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээгүй хулгана сэдлээ энэ лицензүүд болон төмөр зам барих ажлыг цуцлаж өгхийг төрөөс төд хүсэж байгаа юм.